Сүсгэн олон та бүхэндээ энэ өдрийн ямар амгалан айлтгах яа. За, өнөөдрийн зохион зөрүүлгийг төлөөлье. Өнөөдөр Аргын тоолын 2020 оны 1-р сарын 6-ны даваа гараг Бэлгийн тоолын үлийн дунд сарын шинийн 11 байна. 8 цагаан мөнгөтэй хөх барилгатай, сансар жүдэн барилгатай, гал судалтай шар бич өдөр. За, өнөөдөр наран 8 цаг 41 минутанд мандаж, орой 17 цаг 14 минутанд жаргана. За, бич өдөр вэрэ авах, чимэг зүүх, бужиг наадам хийх, мод суулгах, цэцэрлэг байгуулахад нь сайн. 8 цагаан мөнгөтэй өдөр бурхан залбирлуулдаг, сан тавиулах, сахиусан дөглөөгч, арав ангал дахиулахад хэрэг сайн байна. За, сансар жүтэн барилгатай энэ өдөр төрсэн хүмүүс баадарлаг хийгээд эцэгтэй өрөн хорлол үйл хичээнгүй болох нэгуртай тул хүүхдийн хүмүүжил анхаарч цохих засал номын шамлуулжтай. За, гал судалтай өдөр төмөр дарахны үйл үйлдвээс хэрэг сайн байна. Мөн ийд зүйл шатааж хиншүү харвас гаргахыг дэвчөөстэй өдрөө. За, үс асуулахад эрэгтэн хурц болно хэмээсэн дэвчөөстэй өдөр байна. За, хүний эсвэл бэлгийн тоолын 11-ний өдөр гар, хасар, хамрын эрэмэгт байрлах тул тухайн эрэгтэн мэсрүүлж болохгүй учраас анхаарч зайлшгүй мэсэжлбар хийх бол хүрээ хийдүүдэд мэсний хариулганы засал, сандуунжууд номыг айлтгуулж, ум мадишиг суухай дэрнийг 7-21 удаа өрн уншваас мэсний харшлах нөлөөлөл болно. За, гэрийн сүлд туурганд байрлах тул бурхан шүтэндээ цул ууж өргөж, гэртээ сайн сагнаг хилэлцэж, гэрийн сүлдээ өндөтөх хэрэгтэй. Даваа гараг нь хоо жилтний сүлд, хонь жилтний амин гараг тул тус тусын үйл хэлтэй сайн өдөр дохиож үйд аливаа ажлыг дүргэн бүтээгээд эрэг нөлөөтэй байна. За, өдрийн сайн цаг нь луу буюу 7:49, могоо буюу 9:41, хонь буюу 13:45, нохоо буюу 19:21, холгон буюу 23:41, бүхөр буюу 1:43 цагууд байгаа тул аливаа үйлийг үйлдэхтэй эдгээр цагуудад эхэлж үйлдвэл зохимжтой үр дүн сайтай байх болно. За, дээрхээс бусад цаг дохиох бол ум агааны нэгэнэ ажал амандалая маяа суухай дэрнийг 7-21 удаа өрөн уншиж, хүрээ хийдүүдэд жил сар өдрийн гай барцтыг амьрилуулах цаслын 8 ном, аливаа хэл өмнө засал, чанаг гагдаг, сонсон үйлийг бүтээгээд самбал өндөө, аян замын ерөөл, жогжоо мөнсөл, таш дондуу дэргүүд номуудыг айлтхан уншуулах хаваас таны ажил үйлс бүхэн сонсолчлон бүтгэний гуртай. За, хол аян зам гарах хаваас гал судалтай өдрийн цаг хэмрийн 100 урзагт мөрөн гаргаж, ажил сэм бүтээхэр замд явбаас аливаа үйл сэтгэлчлэн бүтгэний гуртай байна. За, та бүхний 10 цагаан буян дэлгэрэх болтугай.